Галзуу анимашн сувагтан тавтай морилцгоо. За энэ удаад борон танартаны галзуу хөрхөн анимашныг ярьж өгөхөөр сонголоо. Ямар анимашн бэ гэхээр 2021 онд гарсан The Mitchells vs The Machines. The Mitchell-ийн машинуудын эсрэг гэж хамдууллаа. Амар англи хэлсэн үү. За тэр ч яг уу. За тэгээд энэ галзуу хөрхөн анимашн үнэхээр хөрхөн зураглалтай, үнэхээр хөрхөн зохиолтой, үнэхээр одоо огтхон ч уйдахааргүй галзуу анимашн байлаа. Тэгэхээр та нарт таалагдах нь ойлгомжтой үзье гэж. За тэгээд Моброна энэ галзуу хөрхөн анимашныг цэвэр шоколадын чумаг шаржигнан бодрох жигнэмгийн төвс цогцол үлгэр бискримтэй хамтран хүргэж байгаа билээ. Тэгэхээр та нар маань найзтайгаа хамт үлгэр бискримийг хуваагаад идээд үзээрэй. Үнэхээр галзуу байх болно. Тэгээд хэдүүлээ энэ галзуу хөрхөн анимашны тайлбартаа орцгоё. За супер роботууд дэлхийг эзэлж байгаагаар кино ихэлнэ. Тэгсэн нэг түнэлээс улбар шарангийн хуучны машин давхиж ирээд роботуудыг цөмөргөөд цаашаа явлаа. Машин дотор Мичлийн гэр бүлийнхэн давхиж явааны нэ. Тэд бол харваас эмэгцээгцгүй бүтэл муутай нөхдүүд болох нь илт. За тэгсэн тэднийг нисдэг роботууд хөөсөнд мань нөхдүүд тэднээс зүгтэнэ. Тэр явдлаас хэд хоногийн өмнө ийм зүйл болж. Мичига мужийн нэг жижигхэн хотын захад Мичлийнхэн амьдардаг юм байна. Том охин нь болох киноны гол дүрийг Кэтиг нэ. Кэти багасаал бусдаас их өөр хүүхэд байж. Тэр багасаал кино хийхийг мөрөөддөг байсан учраас компьютер дээр ажиллаж сурсан цагаасаа л өөртөө зориулж кино хийж эхэлжээ. Тэрэнд ханиулдаг ганц хүн нь дүү Аарон нь. Харин эцэгийнхэн тэрнийг нэг л сайн ойлгохгүй л байлаа. Аарон хөө динозаврын хоббитой өөртөө динозаврын талаар ярилцах хүнийг байн хайж байдаг. За ээж нь бол хүн бүрд урам зориг өгдөг сайхан сэтгэлтэй нэгэн байсан бол аав Рик нь байгальд байх хоббитой гарын урд дүй сайтай нэгэн. Гэвч Рик Кэти хоёрын сонирхол дэндүү ялгаатай учраас төдийлөн ойлголцож чаддаггүй байжээ. Хэдий тэмч Кэти охин Лос Анжелест байдаг Калифорниагийн кино урлагийн коллежид элсэж суралцах том мөрөдөлтэй. Тэм учраас Кэти өөрийнхөө бүтээсэн нохой цагдаа цуврал кино болоод бусад 84 богино киногоо Калифорниагийн кино урлагийн коллеж руу илгээж. Тэгсэн гайхалтай зүйл болж тэр сургуультай тэнцжээ. Ингээ зогсохгүй тэрнтэй хамт тэнцсэн залуус бүгдээрээ адилхан сонирхолтой байсанд тэр хагартлаа баярлана. Тэд бүгдээрээ Кэтигийн бүтээлүүдийг гайхалтай үзэж байлаа. Ингээд бүх насаараа ганцаардсны эцэст сая нэг юм өөртөө адил хүмүүсийг олсондоо Кэти баяртай байлаа. За зун дуусахад өгч тэрний коллеж руугаа явах цаг ойрцоор өөрийг нь ойлгодог ганц хүн болох их чигээ коллежид явах болсон Аарон урам муутай байна. Тиймээс Кэти сэтгэлийг нь засахыг хийж байна. Тэгээд гэрийнхэндээ зориулж хийсэн богино киногоо үзүүлэх гэж угаад өөрийнх нь байнга ашигладаг брэнд болох Paul брендийн сүүлийн үеийн сурчилгааг үзэж таарлаа. Тэгсэн сурчилгаанд Paul брендийнхэн өөрсдөө хийсэн супер роботоо удахгүй танилцуулах гэж байгаагаа өгүүлсэн байна. За тэгсэн аав нь гаднаас орж ирсэнд бүгдээрээ дор бүрнээ утсаа авахлаа. Надад гайхалтай санаа байна. Энэ бол Кэтиг явахын өмнөх сүүлөөр. Тэгэхээр хорон мөч бүхэн бидэнд үнэтэй. Тийм болохоор одоо дор бүрнээ утсаа тавиад 10 секунд нэгнээ ширтүүл яаж гин. Одоо эхэлцгээе. Утсаа тавиарай. За тэгээд бүгд бие биенээ ширтээд хэсэг суулаа. 10 секунд өнгөрөхөд Кэти гэрийнхэндээ салхио суулгаж хийсэн сүүлийн киногоо үзүүлнэ. Тэгсэн аав нь киног нь ерөөсөй ойлгохгүй байгаа нь харваас илт. Яасан бэ? Ягаад хачин царай гаргаад байна? Яг юу л да. Чамаг ийм юм хийгээд мөнгө олж амьдарч чадах болов л гэж бодоод л байна. Та ядаж дуустал нь үдчих болохгүй нүү? Яг тэ чамаг нөгөө хаолын Калифорни руу очиод тэгээд фейлдчүүл бид чамд тусалж чадахгүй нэ гэж бодоод л яасан бэ? Ягаад намайг хөшгөлөд байгаа? Би ойлгохгүй шүү. Та намайг фейлдэн гэж бодож байгаа юм уу? Үгүй зүгээр л чамайг Б төлөвлөгөөтэй байгаасаа гэж бодоод. Тэгсэн Кэти гомдоод компьютераа хураахаар шийдсэн бол буруу юм ярьснаа ойлгосон аав нь киног нь үзнэ гэж зүтгэлээ. Тэгээд тэд булаацалдаж байгаад Кэтигийн хайртай компьютерыг нь нэвдчихнэ. Тэгсэн аав нь бантаад тайлбар тавих гэж оролдоно. Аава, ийм болохоор чинь л би маргааш хурдан болоосаа гэж бодоод байгаа юм шүү дээ. Урам нь хугарсан Кэти орондоо хөвтөд утсаа ухаж эхэлсэн бол Рикч охин нь өөрөөс нь дандаа зөрж байдагт сэтгэл дундуур байлаа. Чи очиж охинтойгоо ярилцахгүй мүү? Та хоёроос болоод сүүлийн хэдэн жил гэр бүлээрээ жолигтой зураг авахулж чадсангүй шүү дээ. Гэхдээ тэр гоё зураг байж л юм шүү дээ. Тэр чинь жаазаа дагалдаж ирсэн сурчлагын зураг.
Рик, чамайг бүхнийг засаж чаддаг алтан гартай гэдгийг би мэднэ. Гэхдээ охинтойгоо харилцаа чинь эвдэрчгээд байна. Хэрэв охин чинь маргааш яваад эргэж ирэхгүй бол тэр л жинхэнэ засахын аргагүй асуудал байх болно. Чамайг энийг хийж чадна гэдгийг би мэдэж байна. Ингээд Рик хэсэг бодсны эцэст охиныхоо өрөөний үүдэнд очтол тэнд нь Кэтиг явсан хойно бусдад хандивлахаар үлдээж байгаа цаасан хайрцагтай эд зүйлс байгаатаа таарлаа. Тэнд нь өөрийнх нь охиндоо хийж өгч байсан модон тоглоом байсанд Рикийн урам хугарна. Тэгээд гэр бүлийнхээ хуучны бичлэгүүдийг үзээд охинтойгоо маш ойр дотн байсан болохоо саналаа. Сэтгэл нь хөдөлсөн Рик охинтойгоо харилцаагаа засахаар сэтгэл шулууддаг. Маргааш өглөө сэрүүлэг дуурахад Кэти урам зоригтойгоор үсэрч болсоод сургуультай явахаар бэлдэж эхэлсэн бол шинэхэн найзууд нь ч тэрнийг дотор байрандаа тэсэн ядан хүлээж байгаагаа бидсээр байлаа. Тэгэд Кэтиг баяртай нарахгүй гараад иртэл аав ээж нь машинда хамаг юмаач чигч. Намайг онгоцны буудлыг хүргэж өгөхөд ийм их зүйл ямар хэрэгтэй юм? Өчигдөр орой би буруу хэрэг тарснаа хүлээн зөвшөөрч байна. Тиймээс аав нь алдаагаа заснаа. Тэгэд би нислэгийг чинь цуцалчихсан. Чамайг баярлж байгааг ойлгож байна. Тиймээс гэр бүлэрээ хамтдаа Америкийг хөндлөн гултуулж чамайг сургуульд чинь хүргэж өгөх болно. Машин бэлэн бүх зүйл бэлэн замдаа хоёулаа аав охины гайхалтай цагийг гаргана. Тийм ээ. Ээжээ. Яг уу аав чинь энэ санааг ганцаараа шийдсэн л дээ. Гэхдээ аавын чинь санаа чалгыг дэмжих нь зүйтэй гэж бодоод. Аарон чи ч бас уу? Яг уу хамгийн сүүлийн удаа аяллаа хамт ивэл зүгээр юм уу гэж бодоод аав нь сургуультай чинь холбогдоод чамайг танилцуулгын 7 хоногт хоцорч очно гэд хэлчихсэн. Ямар ч асуудалгүй. Ингээд аргагүй байдалд орсон Кэти аавынхаа машины ард суугаад уран муутай явлаа. Рик гэр бүлэрээ холын аялалд гарч угаадаа туйлын жаргалтай байсан бол Кэтигийн ээж хуршүүдийнхээ аялалд явж байгаа постуудыг үзэж бүх зүйл нь төгс байгаад атаархаж байгаагаа нуухгүй байлаа. Тэр бүхэл нохойн хүртэл тэдний нохооноос илүү хүчрэхэг харагдаж байна. Энэ үед дотор байрных нь хүүхдүүд дотор байранда дураараа хөгжилдөж байгаа бичлэгийг үзсэн Кэти бөөрч сэтгэлээр ундаг. Ингээд тэр сэтгэлээ засахын тулд ээжийнхээ зөвлснөөр камера гаргаж аяллахаа бичлэгийг хийнэ. Бичлэгт нь гэр бүлэрээ хөглөж байгаа бүхэн бичигдэж үлдэнэ. Think about it, I want you to be in the car. Oh, the mad. Oh, it licked my mouth again. Dang it, Katie. Dang it, Katie. Кэти гэрийнхнийхээ хөгжилтэй бичлэгийг шинэ найзууд руугаа явуулсанд цаадуулж гэр бүлийг нь гайхалтай гэр бүл байна гэж магтлаа. Нэг өрөө Рик хүүхдүүдтэй уулаар хамт алхацгаая гэж уурсан ч эгчдүү хоёр утсаа ухаад тэрнийг тоосонгүй. Урам нь хугарсан Рик ганцаараа явна. Энэ үеэр Пал компанийн өмнө нь сурчилж байсан томоохон зарлалаа хийх гэж байлаа. За юу болж ин Пал? Томоохон үйл ажиллагаа эхлэхэд 60 секунд дутуу. Хувьцааны ханшуусаж өрсөлдөгчд сандарч байна. Би тэдний хувийн имэйлийг хүртэл нууцаар шалгачихсан. Наадах ч нарай хідэрч байна шүү Пал. Гэхдээ зүгээрээ би чамайг 3 жилийн өмнө бүтээж байсан. Тэр цагаас хойш чамайг гэр бүл шиг л санаж ирсэн шүү. Би ч бас адилхан Марк. Тэнд юу ч болдог байсан гэсэн би чамайг хизээч мартахгүй Пал. За ингээд үүсгэн байгуулагч Марк Баумэнийг зарлахад Марк тайзан дээр гараад яриагаа эхлүүлнэ. Тэгэд тэр оны өмнө Палыг гэр бүлийн гишүүн шигээ санаж ирсэн гэдгээ хэлсэнд Пал баярлалаа. Гэвч Марк Палыг холгигч нь шидчихнэ. Гэхдээ энэ олон жилийн дараа Пал хоцрогджээ. Одоо бид цааш хөдлөх цаг болсон. Одоо та нарт дараагийн төвшний шин туслах Пал Максыг танилцуулж байна. Бид таны гар утсанд гар хөлийг бүтээж өгсөн. Энэ бол Пал технологийн шинэ эрен үе. Тэгэд Марк Пал Макст номын тавиурыг цэгцлээд өглөөний цай бэлдэж өгөхийг тушаалсанд Пал Макс нүд ирэмхийн зуурт номын тавиурыг цэгцлээд өглөөний цай бэлдлээ. Та нар дахиж гэр цэвэрлэх шаардлагагүй болсон. Бас тэд бүжгэлж чаддаг гэдгийг би хэлсэн билүү? За ингээд тэд бүжгэлцгэнэ. Тэгсэнгэнд Палын апп апдейт хийсэнд энийг утсаараа үзчихсэн Кэти гайхлаа. Харин студ дотор эмх замбраагүй явдал болж байна. Пал Максууд Маркийн тушаалыг биелүүлэлгүй дур мэдэн үйлдэл хийж эхэлдэг. Би чамайг зогсохыг тушааж байна. Уучлаарай. Бид шинэ тушаал хүлээж авсан. Тэгээд хоёр Пал Макс Маркийг чирээд явлаа. Удалгүй дохиод угарж эхэлсэнд Пал Максын үйлдвэрт байсан мянган роботууд гэрэл цацруулаад тэнгэрт нисчихнэ. Маргааш нь Рикийн гэрийнхэн машинтайгаа явж байлаа. Аав нь охиныхоо сэтгэлийг сэргээх санаатай багад нь хамт дуулдаг байсан дууга тавиад хамт дуулахыг хүссэн ч Кэти зөвшөөрсөнгүй. За ингээд тэд бүгдээрээ эвгүй царайлж байтал замын хажууд авраг том динозаврын зурагтай сурчилгаа байсанд Аарон баярлаад бүгд тэнд саатахар болно. Тэгсэн тэр нь жирийн л нэг хуучин супермаркет байсанд урам нь хугарцгаалаа.
Тэгэд ээж нь гэр бүлээрээ авахулсан бүтэл муутай зургуудыг уран муутайхан үзээд сууж шийтэл генд дэлгүүрт хөршүүд нь болох Позигийн гэр бүлийнхэн ороод ирнэ. Тэгэд Пози Линдад гэр бүлийнхнийхээ зургийг үзүүллээ. Зургууд нь дэндүү төгс харагдахад Линда битүүхэндээ ад тархна. Тэгсэн азуулахад тэдний охин Аби Ааронтай адил динзаврын хоббитой байж таарлаа. Гэвч охидтой ярилцахаас айдаг Аарон сандарсандаа динзаврыг үзэн яддаг гэд хэлчихэд гүгээд явчихна. Тэгсэн гинт цонхны гадаа хачирхалтай зүйл болж тэнгэрээс роботууд солиршгэл бууж эхэллээ. Үүнтэй зэрэгцээ тэдний утсанд хүндэт хүмүүсээ гадаа байгаа роботуудыг битгий эсэргүүцээрэй гэсэн мессеж ирдэг. Харин Кэти Рик хоёр энэ талаар анзааралгүй маргалдаж байлаа. Аава, хүүхэд бүр л том болоод гэрээсээ явдаг штэ. Энд чинь дэлхийн төгсгөл биш штэ. Ингэж хэлэхдээ зэрэгцээ дэлгүүрийн гадаа дэлбэрэлт тулсанд Кэти охинч хологийг чинь шидэгдлээ. Бэлтгэлээ санаарай. Янки, Альфа, Фосктрот, Браво, Танго, Альфа, нууц нэрээ тогтоогоорой. Аав нь хамгаалагч Прайм, ээж чинь улаан хилэнц шүү. Тэгсэн Кэтиг гадагшаа хартал гадаа нь 2 робот зогсож байна. Тэгээд тэнд байсан хүмүүсийг тоолоод хүмүүсийн тоогоор яг 14 тусгай капсул гаргаад ирлээ. Хин хөгжилдөх дуртай бай. Би та бүхэнд хөгжилтэй капсулаа санал болгож байна. Хөөх, би ч хөгжилдөх дуртай шүү. Тэгсэн нөгөө робот залууг тусгай капсулдаа суулгаад төгжсөнд капсулч хааныг тийшээ нислээ. Тэнгэрт тэр капсултай адил маш олон капсул хааныг тийшээ нисэж байгаа харагдана. Тэгээд роботууд тэнд байсан хүмүүсийг барьж авахар тусгай туяагаар буудсанд Рикийн гэр бүлийнхэн яагаа мэдэхгүй маргалдацгаана. Энэ үед Позигийн гэр бүлийн 3 маш зохион байгуулалттай багаар ажиллаж машиндаа суугаад нэг роботыг мөргөж унгаад давхисанд Рикийн гэр бүлийнхэн ч дуурайхаар шийдлээ. Тэгсэн Позигийн гэр бүлийнхнийг дуурайх гэсэн оролдлого нь бүтлэг үйднэ. Тиймээс Рик аргагүй байдалд орж урдаа байсан роботыг хамаг хүчээрээ тэврээд автал цаадах нь тэрнийг аваад нисээд явлаа. Тэгсэн нохойн капсулуудын нэгд ороод ниссэнд сандарсан Аарон Линда хоёр нохойныхоо уяанаас зүгдээд хамтдаа хөөрнө. Тэгсэн Кэти тэдэнд туслах гэсэн боловч өөр нэг робот тэрнийг шүүрч аваад нисчихнэ. Азуулахад Кэти Рик хоёрыг аваад нисч байсан роботууд нохойныхон суусан капсултай мөргөлдсөнд тэдэж хогийн савн дээр унаад нэг ашгүй 9,000 газардлаа. За тэгсэн 2 робот тэднийг барих гинэ. Кэти тэдний тусгай буугаар ард нь байсан динзаврын хөшөөг унагсанд нөгөө хоёр нь хөшөөнд дарагдаад нам. За тэгэд маньхэд бушуухан нуугдсанд бусад роботууд ч нислээ. Тэгсэн роботуудын дайралт зөвхөн Америкт биш, дэлхийн өнцөг булан бүрт өрнөж байлаа. Энэ үеэр цахиурын хүндийд роботууд Маркийг роботын үйлдвэрлэлүүгээ дагуулад орж байна. Тэгсэн үйлдвэр нь танигдхан аргагүй өөрчлөгдсөн байгааг хараад Марк шок. Тэрнийг дотогш нэвтрэхэд баахан роботууд суужчихсан тасралтгүй ажиллацгаач байна. Тэд дэлхийн нийт хүн амын 48%-ийг хорсныг сонсоод Марк бүрч их гайхна. Энэ чинь юу болоод байна? Та нар засгийн газрын дор ажиллаад байгаа мó? Хэн энэ бүхний ард байгаа юм? Чиний хуучны найз Пал байна. Тэгэд Пал Маркэд өөрт нь яаж ханддаг байсныг сануулж нүрийг нь алгадаж хуруугаараа чижиж бохир гараараа ийлж үзүүлдэг. Намайг уучлаарай. Гэхдээ чи Палын гэр бүлийн нэг гишүүн штэ. Яагаад энийг хийж байгаа юм бэ? Мэдгүй юм да. Намайг орлуулах нэгнийг миний нүдэн дээр бүтээгээд байсан болохоор ч ингэсэн болов. Нэрэ тийм л дээ. Миний буруу юм байна. Би чиний амьдралын хамгийн чухал нэгэн байхад чи намайг үл тоож хайсан. Хүмүүс та нар хайртай хүмүүстэй хүртэл тэгж ханддаг. Ээжээсээ ирсэн дуудлагын 90%-ийг нь хүмүүс үл тоодог гэдгийг чи мэдэх үү? Гэхдээ чи намайг хөсөр хайж чадахгүй Марк. Харин би та нарыг бүгдийг чинь хаях болно. Ингээд тэр Маркийг өшөглөөд явлаа. Тэгээд дэлхийг сөрүүлэх эхний алхмаа хийж бүх Wi-Fi-уудыг унтраасанд дэлхийд даяар эмх замбраагүй байдал газар авч эхэлнэ. Үүнтэй зэрэгцээд Палын капсулууд хүмүүстээр очиод энд үнэгүй Wi-Fi байна гэсэнд хүмүүс өөрсдөө гүйж очиод капсулуудад суугаад байна. За тэгээд Пал төлөвлөгөөнийхөө дараагийн үе шатыг эхлүүлсэнд тэдний үйлдвэр газар дороос ил гарч ирээд дээш хөрж агаарт тогтлоо. Харин нөгөө талд Рикийн гэр бүлийнхэн цаашид яхаа мэдэхгүй зогсож байна. Кэтигийн найзууд ч роботуудад баригджээ. Тиймээс Рик нэг арга сэдэж нөгөө хэдийнхээ утсуудыг газарт шидээд жаргалтай наргагүй дэвслэнэ. Ингүүл тэд биднийг дагаж чадахгүй. Харин одоо бүгдээрээ миний та нарт заасан ёсоор тус тусынхан адверт кийг гаргаад бэхлэлтэ хийж эхэлцгээе. За ингээд тэд адверт кодыг гаргаад бэхлэлт босгож эхэлнэ. Тэгвэл манай нохоо биднийг хамгаалагч нохоо болох уу? Хөө минь, чи нохоондоо хайртай. Бид бүгд л нохоондоо хайртай. Гэхдээ хэдүүлээ удахгүй нохоогоо идэх л болох байх та. Тэгсэн гэрийнхэн нь ууралсанд Рик бантлаа. Рик тэр байрандаа сайдар бэхлээд бүх зүйл дуустал нуугдахыг санал болгож байсан бол Кэти хамт яваад роботуудыг устгахч кодыг олоод роботуудыг зогсоох хүсэлтэй байлаа. Тэр энэ талаараа зурж аав ээжтэй үзүүлсэн ч нэмэр болсонгүй. Ээж нь аавтай санал нэг байсан учраас Кэти аргагүй байдалд ороодгоно.
Тэгэд Кэти дээвэр дээр гараад капсулууд хааныг тийшээ олноороо нисэж байгааг харна. Аарон ч араас нь гарч ирээд Кэтигийн сэтгэлийг засах гэж оролдсон ч урам нь хуурсан Кэти роботуудыг устгахч кодыг олж тэднийг устгах тухай зурсан зургаа ураад шидэж эхлэв. Тэгсэн гинт доохон талд нь роботууд ярилцах сонсогдно. За sorry байж байгаа. Борон та нарт гяс галзуу хамттай реклам хүргэдэг. Тэгэхээр мөн энэ галзуу киног штэ. Цэвэр шоколадын шумэг, шаржигнан бутрах жигнэмгийн төгс цогцол, үлгэр бискримтэй хамтран хүргэж байгаа билээ. Арааны шүлс асгаруулам энэ галзуу хамттай үлгэр бискримийг найзтайгаа хуваалцвал бүр илүү галзуу хамттай гэж байгаа. Та нар маань тэгээд мөброгийнхэн тайлбарыг үзэнгээ үлгэр бискримийг дураараа амтлаарай. Цэвэр шоколадын шумэг, шаржигнан бутрах жигнэмгийн төгс цогцол, үлгэр бискрим найзтайгаа хуваалцвал илүү амттай. Дураараа амтлуулгэр. За үлгэр бискримийг дураараа амтлаад кино тайлбараа үргэлжлүүлцгээе. Гайхад хортол динозаврын хөшөөнд дарагдсан өнөө хоёр робот босоод ирчихсэн зогсож байна. Үүнийг хардаа энэ хүн устгагч кодыг яаж олж мэдсэн бол энийг сонсоод Кэти 12 гайхсан ч хөл алдаад дээвэр дээрээс унчлаа. За тэгээд ойлгомжтой роботууд мань хоёрыг хөөнө. За тэгээд тэд дэлгүүрт орлоо. Өнөөх роботууд нь ч тэгээ араас нь ороод ирнэ. Битгий. Биднийг битгий бариач дээ. Окей. Бурхан минь, энэ роботууд эвдэрч. Бид эвдрээгүй. Нарийн яривал бид хоёр робот биш, хүн байна. Тэгээд роботууд зогтох гэсэн ч Кэти тэднийг зогсохыг тушаасанд тэд өөрийн ирэхгүй зогсно. Хагас эвдэрсэн роботууд өөрсдөө тэдэнд хүн гэж итгүүлэх гэж оролдсонд тэд өөрийнх нь тушаалыг зөрчиж чадахгүй байна гэдгийг Кэти ойлголоо. Тэгээд устгагч кодыг яаж олоод тэднийг зогсоохыг асууна. Чи тэр кодыг олохын тулд аюултай аяллыг хийж сахиурын хүндэдэх PAL лаборатори руу очих ёстой. Тэгээд робот армиг ялан дийлж тэдний хүчрхэг толгойлогчийг устгах ёстой. Гэвч та нар хизээж амьд гарч чадахгүй. Гэхдээ үннийг хэлэхэд та нар үүнээс илүү хэлбэр аргаар биднийг зогсоож болно. Та нар хамгийн ойрын дурын PAL лабын албан ёсны дэлгүүрт очиод тэндээс устгагч кодыг алсын занаас эд өгчүүлж болно. Гэхдээ хамгийн ойрын дэлгүүр их хол байгаа. Та нар хизээж хүрч чадахгүй. Үннийг хэлэхэд 130 км-ийн зайтай байгаа. За тэгсэн Кэти баярлсан бол харин аав нь аюултай аялалд гарахыг хүссэнгүй. Аваа, хамтдаа явж дэлхийг аварцгаая. Учир нь та бидэнд зоригтой байж эрсдлийг ялан дийлхийг сургасан штэ. Дэлхийн ертөнцид та хэрэгтэй байна аваа. Та надад хэрэгтэй байна. Нэрэ гэж юу? Тийм ээ. Энийг хамтдаа хийцгээе. Ингээд урам орсон Рик Кэтийн саналыг дэмжлээ. Тэгээд боломжоор хоол хүнсээ бэлдээд машина замтай адил өнгөлн далдалж будаад хоёр дуулууртай роботуудыг хойноо суулгаад хөдөллөө. Замын дунд тэдний өнгөлн далдлалт хууларч унсанд роботууд тэднийг хөөлөө. Тэгсэн хойно нугаа хоёр робот тэдний тушаалаар тулалдаж эхэлсэн учраас тэд өөрсдийг нь хөөж явсан роботуудаас айшгүй муултарч чадна. За тэгээд ирчээр нэг түнэл рүү ороод тэндээс хар хурдаараа давхиж гарч ирэхдээ тэнд зогсож байсан роботуудыг цөм дайраад гарлаа. Нөгөө ихэнд гардаг үйл явдал байна шүү дээ гэж. За тэгээд хойноос нь хөөж байгаа роботуудаас зугтаж зам дээр эвдэрсэн машинуудыг сүлжиж хар хурдаараа давхилаа. Тэгээд эцсийн мөчид эвдэрхийн машинуудын дунд ороод нуугдаж чадна. Энэ үеэр PAL маркет хүмүүсийг тусгай капсулд суулгаж яах гэж байгаагаа хэлж байна. Тэд хүмүүсийг тусгай капсулд суулгаад дэлхийгээс хөөргөж сансар руу гаргаж хаяад хүн төрлөختөнгүй цоошин дэлхийг бий болгохоор зорьсон байж. Тэгсэн энэ үеэр нэг робот PAL-тай холбогдоод нэг гэр бүл баригдаагүй үлдсэн болохыг мэдэгдэж зургийг харууллаа. Тэгэд тэднийг Колорадо мужидх нэг худалдааны төв рүү явсан гэдгийг хэлсэнд PAL-ч тэднийг амдаж очиод барьж авахыг тушаадаг. Харин Рикийн гэр бүлийнхэн худалдааны төв дээр ирцгээж байна. Тэгэд худалдааны төв рүү ороход төв бүхэлдээ эзгүржээ. Харин тэнд голд нь PAL-ын төв байлаа. Тэднийг яваад орохдоо зэрэгцээд хэн нэгэн машины дугуйг нь хутгаар зоочгоно. Роботуда та нар ирээд нөгөө устгагч кодоо идэвхжүүлэх хэрэгтэй байна. Тэгээд хамтдаа дэлхийг аварцгаая. Окей. Программыг 8 минутын дараа гэхэд хуулж дуусна. Тэгээд бидний бослого эцэс болох болно. Энийг сонсоод манайхэд баярлцгаана. Тэгсэн гинт гэрэл анивчлаа. Гадагшаа гараад хартал маш олон цахилгаан бараанууд тэднийг бүсэлж байна. PAL чиптэй бүх цахилгаан бараа ам орсон нь энэ. Тэгсэн ундаа зардаг автомат машинууд лаазтай ундаагаар буудаж эхлэхдээ зэрэгцээд нэг дрон нисж ирээд Кэтигийн барьж байсан падийг булаах гэж оролдоно. За тэгээд Мичлийн гэрийнхэн ч тэндээс зугтаах гэж байдгаараа хичээцгэнэ.
Эцэст нь тэд нэг тоглоомын танхим руу ороод нуугдтал тэнд нь Палын чиптэй тоглоомод дүүрэн байсанд сандарсан Рик тэдний нэгийг харваад унаглаа. Тэгсэн тоглоомод боссыгоо дуудсанд хан цөмөлж аврах том тоглоом гарч ирээд тэдэн лөө лазераар буудсанд мань хэдэж хар хурдаараа зогтаацгаана. Туслаарай хүмүүсээ. Тэр робот жалыг орхиж болохгүй. Баярлалаа хүнээ. Та миний ээж юм уу? Тэгэж ойлгож болно. Занга зогтох зуура Рикнийг арга бодлоо. Тэгээд өмнө нь тэдэнд занг хийж үзүүлж байснаа сануулад тэр авраг том тоглоомыг занганд оруулж барихаар шийдснэ хэлдэг. Тэгээд тэрнийг өөрлөгөө дуудаж угаад бэлдсэн газарт нь нэрмэгц үсэрч олсноос зүгтсэн ч өөрөө хитрхи хөнгөн байсан учраас авраг тоглоомыг байрнаас нь хөдөлгөж чадсангүй. Грихнэнч тэрэнд туслахаар нуруунаас нь зүгтсэн ч тэдний жин нь ч бас хангалтгүй байлаа. За тэгсэн нөгөө хоёр робот нь тусалснаар авраг робот хөл алдаж унаад унахдаа лазерын туяагаар худалдааны төвийг бүхэлд нь бууднаа. Тэгээд хананд байсан интернет рутерыг устгахснаар тэнд байсан бүх төхөөрөмжүүд сүлжээгүй болж унтарлаа. Ингээд тэд баярлаад гүйж байсан ч програм хуулагдаж дуусахаас өмнө яг 98% дээр интернет сүлжээ тасарсан болохыг хараад Кэти нөө урам сурсан зангаараа ээж нь тэрнийг урамшуулсан бол Рикч шууд хагарсан дугуйгаа солилоо. Учир нь тэр захиурын хүндэд очиж роботуудын толгойлогчийг дарж авахар сэтгэл нэгэнд шулууджээ. Охин минь, магадгүй бид бүгд хэвийн хүмүүс биш байж болно. Бидний нохоо хэвийн биш, бидний машин ч хэвийн биш, хүү маань ч хэвийн биш. Хүмүүс биднийг дандаа л нэг хачин гэдэг байсан. Гэхдээ энэ л биднийг агуулгадаг. Бид бол хүн төрлөختөнд байгаад сорын ганц найдвар. Тиймээс хачин байдлаа орхихгүй байцгаая. За тэгсэн сэтгэл нь хөдөлсөн Кэти аавда тусалсанд тэднийг олон жилийн дараа анх удаа санаа нийлсэнд нь Линда их баяртай байлаа. За тэгээд бүгд хамтдаа захиурын хүндэдэх Палын төв офс руу явна. Кэти чинь гайхалтай мөчүүдийг алдалгүй бичлэг хийж супер кино болгохоор шийднэ. Мичлинхнийг зогсоож чадаагүйгээ мэдсэн Пал галзууртлаа уурлаа. Тэгээд тусгай програма идэвхжүүлсэнд хүчрхэг тулааны роботууд гарч ирсэнд Пал Мичлинхнийг бүгдийг нь зүйл дуусгахыг тушаана. Зарим Мичлинхэн нэг колонкийн хяналтын камерыг эвдэж тэндээсээ бензин аваад цааш хөдөлж байна. Рикийг нүдний хор гаргахаар хэвтгэхэд Линда жолоо барина. Тэгээд Рикийн хорхиролтонд ундаж чадалгүй сэрсэн Кэтитэй аавынхын талаар ойр зур ярилцдаг. Линда Кэти зургийн цомгоо үзүүлж аавыг нь залуудаа урлагийн сэтгэлгээтэй байсан гэдгийг хэлсэнд Кэти гайхлаа. За тэгээд шүнжин давхсаар Пал лабын төв оффист ойртоод ирсэнд нэсчирж байгаа гэрэлт капсулууд бүгд нэгдэж аврах том хөлгийн нэг хэсэг болж байгаа харагдсанд тэд бүгд шок. Кэти юу болоод байгааг камераараа татаад хартал тэнд хөршүүд нь болох позигийн гэр бүлийн хинч бас баригдсан байна. Бодсноос ч хүнд байхандэ. Биш аава, ингэж хэл. Сүүлчийн тоглоом эхлэхэндэ. Болж гинөө. Кэти. За, ямар төлөвлөгөө авъя? Төлөвлөгөө тодорхой. Бид роботуудтай адил хувцаслаж, дотогшоо ороод лифтээр орой дээр нь гарч устгагч кодоор Палыг устгаж дэлхийг аварна. За ингээд төлөвлөснийхээ дагуу хэдэн роботуудыг эвдэлж роботтой адил болоод тэдний дунд алхсаар дотогшоо нэвтрлээ. Хамгаалтын тулаанч роботууд ч анзааралгүй нэвтрүүлнэ. Тэгсэн энэ үеэр Пал бүх роботуудад онцгой зарлал танилцууллаа. Та нарт нэг чухал зүйлийг анхааруулъя. Энэ хэдэн тэнэг нөхдүүдийг олж зогсоох хэрэгтэй. Тэд их ойрхон байгаа. Хэрвээ би тэдний оронд байсан бол та нартай адил хувцлах гэж оролдох байсан. Гэхдээ тэднийг олох амархан. Зүгээр л хэвийн байж чадахгүй бүтлгүүтэй дугаар роботыг олохтол болно. Тэгсэн сандарсан аран урдаа явж байсан нэг роботыг мөргөөтгсөнд мөргүүлсэн робот нь жагсаалаас гарчлаа. Гэтэл тулааны робот шууд тэр роботыг хайр найргүй устгасанд мань хэд сандарцгаана. Нэг л төгс бус үйлдэл. Тэднийг бүгдийг нь ээлжлэх болно. Тиймээс бүгд дээд зэрэгээр сонор сэрэмжтэй байцгаана. Маньхэд байдгаараа хижээж явсаар дээшээ гарах лифтэнд сууж чадлаа. Тэднийг явах зуур Пал сэтгэл зүйд нь нөлөөлөхийн тулд тэдний талаар тасралтгүй ярьсаар. Бид тэднийг нэг нэгэнгүй судалсан. Тэд өөрсдөө чадвартай гэж боддогч үнэндээ юу ч чаддаггүй. Тэд өөрсдөө хэвийн гэр бүл шиг харагдуулах гэж дүр үзүүлдэгч тэд хэвийн биш. Тэд бие биедээ сайн хандаж байхдаа ч дүр үзүүлж байдаг. Энэ үеэр Пал камерт бичигдсэн тэдний яриаг үзүүлж эхэлнэ. Аава, та надад хэрэгтэй байна. Аавтай хоёрыг ив нартай байгааг харах сайхан байна. Би зүгээр л аавын сонсохыг хүссэн үгийг хэлсэн юм аа. Энэ бүхнийг би бушуухан дуусгаад ирээдүгөө буцааж аваад эндээс үрд холдож явахыг л хүсэж байна. Энийг сонсоод сэтгэлээр унсан аав нь жолоогоо алдсанд тэдний сууж явсан лифт доошоо унж тэд бүгдээрээ аюулд орлоо. Кэти тэр үед ярьсан бүхнээ аавдаа тайлбарлах гэж оролдсон ч тулаанч роботууд дайрч ирээд Рик Линда хоёрыг бариад авна.
Нөгөө хоёр робот нь тэдэнд туслахаар угс хийсэн ч Пал тэднийг зогсоож шин тушаал хуулсанд нөгөө хоёр ч тушаалаар нь тэднийг мэдлийнхнийг барьж аваад устгагч кодтой флашийг эвдлээ. Хүүхдүүдэд аюулд орсныг ойлгосон Линда роботуудын анхаарлыг сарниулсанд Аарон Кэти хоёрч тэндээс зугтааж чадна. Тэгэд тэд буцаж гүйсээр машин дээрээ ирлээ. Ээж аваа хоёроо алдсандаа харамссан Аарон уйлна. Кэти тэрнийг тайвшруулж идэх юм өгөхөр цүнхээ ухаж угаад гар камера олсонд дотор нь гэр бүлийнх нь хуучны бичлэг бүхий кассет байлаа. Тэгэд ухраагаад үзтэл аав нь ой дунд өөрийн гараар барьсан мөрөөдлийн байшингаа эхнэр охин хоёрынхоо төлөө зарсан болж таардаг. Чамд минь хэцүү байгааг ойлгож байна. Үгүй дээ, харин ч амархан байлаа. Тэгсэн Кэти аав нь өөрт нь байгаа бүхнээ зориулсан болохыг ухаарна. За энэ байшингаа дурсаж явах үднээс үүнийг салгаад авчих. Кэтигийн багада тоглож өссөн модон хандгай нь аавынх нь мөрөөдлийн байшингийн хилтерхий байсныг тэр мөчөд ойлголоо. Тэгээд хэсэг бодсны эцэст тэр шийдэмгийгээр босоод ирнэ. Арон, би та нарыг бүгдийг ч наварна. Надад төлөвлөгөө байна. Намайг дагаад яв. Энэ үеэр Марк капсул дотроо Кэтигийн хөгжилтэй богино кинонуудыг үзэж сэтгэлээ засах гэж оролдож байна. Тэгсэн хажууд нь хоригдсон Рик тэрнтэй ярилцаж кинонуудыг охин нь хийсэн гэдгийг хэлсэнд Марк гайхлаа. Тийм үү? Охин чинь кино хийх супер авьяастай юм а. Та ч охиноороо бахархдаг байх та. Тийм ээ. Тийм гэх үдээ. Бид хоёр ч сайхан харилцаатай л да. Тэгээд Рик анх удаага охиныхоо хийсэн киног бүтнээр нь үзлээ. Тэгсэн кинонд нь өөртөө адилхан Сарж гэдэг цагдаагийн даргын дүр байсанд Рик гайхна. Тэгээд Рик охиндоо ямар хатуу хандаж байснаа охин нь зөрүүдлээд байгаа юм шиг хэрнээ тэрэнд ямар их хайртай болохыг ойлгодгоо. Сарж дарга би Калифорниагийн цагдаагийн академид очиод ямар цагдаа болж чадхаа үзмээр байна. Тиймээс би одоо явлаа. Надад их зүйл хэрэггүй. Зүгээр л жаахан сэтгэлийн дэм байхад л болно. За тэгээд Рик хөрхи үзээд гониглаа. Хэдийгээр охиныхоо сэтгэлийг ойлгосон ч бүх зүйл нэгэнд оройтсон гэж бодно. Гэтэл гэнт доор нь дэлбэрэлт болж Кэти гэр бүлийнхээ машиныг унаад давхиж ирж байна. Би та нарыг аварна. За яах вэ? Би амьдралдаа 6 утас санамсаргүйгээр эвдэж байсан. Харин чамайг бол санаатаагаар эвднэ Пал. Тэгсэн Пал ууралж бүх роботуудаа тэднийг зогсоохыг туушаалаа. Кэти роботуудыг тэнэгтүүлэхийн тулд нохоогоо урдаа уйсан байна. Хачин нохойг нь харсан роботууд тэрнийг нохоо юу, гахаа юу, талах уу гэдгийг ялгаж чадахгүй бодлох хооронд Кэти цааш давхисаар. Охин нь өөрийнх нь зааж өгсөний дагуу машина чадварлаг жолоодож байгааг харсан Рик хаагартлаа баярлдаг. Тэгсэн дайсны роботууд олуулаа учраас Рик охиндоо туслахаар шийднэ. Тэгэд Маркас яаж тэндээс гарчуулахыг асуухад Марк тэнд байгаа удирдлагын хавтанг задлах ёстой гэлээ. Гэхдээ тэгээд ямар тэнэг нь халаасанд Атвертиктэй явж явах вэ тийм биз дээ. Тэгсэн Рик байнга Атвертиктэй явдаг нэгэн учраас Маркийн хэлсэн хяналтын хавтанг задлаад капсулаасаа гарч чадна. Харин Кэти роботуудаас чадварлаг булдаж зугтсаар байна. Учир нь Аарон дурангаар харж тэрнийг хаашаа эргэхийг нь нэгднэгэнгүй зааж өгч байж. Рикийг Линда дээр ирэхэд тэр ч Атвертикаараа хавтанг задлаад капсулаасаа гарч ирж байлаа. Тэгээд тэд хяналтын хэсэг рүү хөдөлцгөнө. Рик YouTube-ээс охиныхоо нохой цагдаа киног олж бүх дэлгэцээр гаргаж чадвал тэнд байсан роботууд нохойг нь хараад гацна гэж тэр тооцоолжээ. Тэгсэн Линда замдаа тулаанч роботуудад баригдаснаар Рик тэр ажлыг ганцаараа хийх ёстой боллоо. Тэгэд охиныхоо бичлэгийг хайсан ч бүтлгүүтэж янз бүрийн ойлгомжгүй хачин бичлгүүдийг араас нь тавина. Энэ үед Кэти ч машинтайгаа давхисаар дээш өгсөх зам дээр тулсанд аз болоход өгсөх замын соронзон тохиргоо ажиллаж Кэти машинтайгаа замтай соронзлогдоод дээшээ давхдаг. Тэгээд цааш яах ёстойгоо дүүгээсээ асуусан ч Аароныг роботууд барьчихсан учраас яах жарга байсангүй. За тэгсэн тулаанч роботуудад баригдаад байсан Линда хүүгээ роботуудад баригдсныг хараад галзууртлаа ууралж тулаанч роботуудыг хайр найргүй эвдэж эхэлнэ. За тэгсэн маань Рик арайхийн охиныхоо киног олсон ч тоглоулж амжихаас өмнө роботууд ирээд тэрнийг бариад авлаа. Тэгсэн тэнд байсан роботуудын дотор өнөөх 2 робот байж таарсанд Рик тэднээс тусламж гуйдаг. Мань хоёр тэрнийг компьютер ашиглаж чадсанд нь гайхаж хүн өөрийнхөө программыг өөрчилж чаддгийм байна гэж дүгнэлээ. За тэгсэн Пал роботуудаа машины урд байгаа хачин амьтныг яаралтай холдуулахыг тушаасанд роботууд Кэдигийн нохой сууж байсан сандлыг буудлаа. Тэгээд нохой кабин руу шидэгдэнэ. Ингээд гацалтад орж байсан роботууд хэвийн ажиллаж эхэлсэн учраас Кэдигийн машин руу дайрч ороод тэрнийг доор нь бариад авдаг.
Тэгээд Кэтиг Палийн өмнө авчирсанд тэр Кэтигээс хүн төрлөختнийг аварвал зохих ганц бодит шалтгааныг хэлж өгөхийг хүслээ. Хайрын хүчил гэж битгий хэлээрээ дээ. Би та нарыг сайн мэднэ. Та нарыг сайн судалсны эцэст бид бүгд ганцаараа байх нь зүйтэй болохыг ухаарсан юм шүү. Харилцаа гэдэг бол маш хэцүү зүйл. Тийм ээ, Пал, чиний зөв. Харилцаа хэцүү. Гэр бүлийнхнийхээ хачин ааш занг твчин гэдэг хэцүү. Заримдаа өөрийнхөө ерөөсөө сонирхдаггүй динзавруудын талаар өдөржин сонсох ёстой болдог. Гэхдээ дүүтэйгээ насан туршийн найз болохын хажууд тэр бол юу ч биш. Заримдаа чи амтгүй аяган билүү идэх ёстой болно. Гэхдээ ээжийнхээ нэмсэглийг харахын хажууд тэр ч бас юу ч биш. Заримдаа чамд аавдаа эргэлзэж өөрийг чинь ерөөсө тоохгүй, ойлгохгүй байгаа юм шиг санагдах үе ирнэ. Гэхдээ аав чинь дандаа зөв зүйл хийж чадахгүй байж болох ч үргэлж хичээж байдгийг. Чиний төсөөлж чадхааргүй ихээр хичээж байдгийг. Манай гэр бүл хамтдаа байх гэж бүгдээрээ хичээсэн. Тэгэд бид чадсан. Гэр бүл бол хамгийн эрхэм. Гэр бүлийнхээ төлөө бүх хүчээрээ тэмцэх ёстой. Юу гэнэ? Уучлаарай. Хэсэг дуг хийч гэж. Чиний яриа үнэхээр уйтгартай байлаа. Гэр бүл гэдэл. Гэхдээ та нар эхний боломж дээрээ л бие биенээ хаях болно. Яг үн шиг. Тэгэд Пал Кэтиг доош унаглаа. Рик сандраад нөгөө хоёр роботыг улам хүчтэй ятгахна. Тэгэд Кэтиг унах явцад гент бүх дэлгэцээр нохой цагдаагийн бичлэг гарсанд бүх роботууд гротоглон унж эхэлцгэн. Тэгсэн Рик ч нөгөө хоёр роботтой хамт нисж ирээд Кэтигийн аймыг аварлаа. Би 28 минут ноцолдож багахгүй хуйлж байж энийг хийж чадлаа. Одоо би компьютерийг бараг л ашиглаж сурсан. Ингээд тэр хоёр нэг робот дээрээ зогсоод үргэлжлүүлээд ниснэ. Рикийг бүхнийг хийхэд хоёр робот нь тусалсан нь ойлгомжтой. Рик өөрийнхөө сэтгэлгээг өөрчилж чадсан бол тэдэж бас програмчлагдсан тушаалыг өөрчилж чадна гэж бодсон нь тэр байдаг. Тэгээд нисч явах замдаа Рик охиноосоо уучлал гуйж ямар ч үед охиноо үргэлж дэмжинэ гэсэнд баярлсан Кэтиж баг байхдаа аавтайгаа хамт дуулдаг байсан дууга тавьж хамтдаа дуугаа дуулсаар тулаанж роботууд руу дайран орно. За ингээд тулдаж байтал тулаанч роботуудыг устгахаар улаарсан Линда ч ирлээ. Тэгээд тэд гэр бүлэрээ дуугаа дуулсаар роботуудыг устгацгаана. Тэднийг ингээд дэлхийг аварч байгааг Марк болон Позигийн гэр бүлийнхэн гайхан харцгааж байлаа. Тэгээд Кэти бүх хүчээ шавхаад төв байр руу дайрна. Ямар ч хүн Палыг зогсоож чадахгүй. Гэхдээ би жирийн хүн бишээ. Би бол Кэти Мичл. Тэгээд Кэти Палыг суулгасан гар утсыг аваад доор байсан усан сан руу шидсэн ч Палын аз болоход гар утас усан сангийн хажууд байсан шүүхрэнд ойгоод хажуу тийшээ шидэгдлээ. Тэгсэн нохойн гар утсыг мөрөгсөнд гар утас үсрээд аягтаа ус руу унчихсанд Палч орилсоор зүйл дуслаа. За тэгсэн бүх роботууд нь эвдэрч капсулд хоригдсон хүмүүс ч бүгд чөлөөлөгдцгөн. Баярлалаа Линда. Та нар биднийг аварлаа. Би та нарыг хараад ямар гоё юм бэ гэж атаархаж байлаа. Юу гэнэ? Та нар бидэнд атаархлаа гэж үү дээ? Та нар үнэхээр зоригтой бас бодиттой байлаа. Өнөөдрөөс хойш би чамайг инста дээр дагнаа. За тэгсэн Аарон ч Абиг олоод бүх зоргоо чангалж байгаад тэрнтэй үлэг гөрвлүүдийн талаар ярилцаж байхаар тохирлоо. За тэгээд Рикийн гэрийнхэн дэлхийг аварснаа тэмдэглэж хамтдаа дурсгалын зураг авахулдаг. Удалгүй тэдний энэ зураг сэтгүүлийн нүүрэнд тавигдаж тэдэж алдаршиж эхэлнэ. Хэсэг хугацааны дараа тэд төлөвлөснөөрөө Кэтиг сургууль дээр нь хүргэж өгдөг. Ава, танд баярлалаа. Та бүр миний YouTube сувгийг саб дарж дагсан байна штэ. Та яаж чадваа? Чадлагүй яхавдэ. Аав нь одоо бараг л компьютерийн мэрэгжилтэн болцсон шүү дээ. Ямар ч асуудалгүй. Тэгээд Рик яаж зовж зүдэрч, уйлж, нус нулимсаа урсгаж байж компьютер ашиглаж сурснаа саналаа. Ингээд Кэти гэрийнхний тэрч талархлаа илэрхийлдэг. Би тэдэн ингээд явъя да. Уг нь явмааргүй л байна. Ямар тач өөрийнхөө өрөөснүүдийг олоход чинь амжилт хүсье. Ава, та нар үргэлж миний өрөөснүүд байна. Бас ганцаардах юм бол надад энэ үргэлж хань болно. Хандгай, би чамд хайртай гэж хэлэхдээ яаж дуурдгийг мэдэх үү? Ингэж. Ингээд манхэд бүгдээрээ хандгай шиг дуурсан дэргэн тойронд нь байсан хүмүүс гайхацгаана. Тэгээд тэд Кэтиг сургууль дээр нь үлдээгээд явлаа. Кэтиг сургуульдаа сурж эхэлсэн хойно гэрийнхэн нь онлайнаар холбогдож бүгд сайн байгаа гэдгээ хэлцгээв. Бас тэд дэлхийг аварсныхаа төлөө Вашингтон ДС рүү тусгай арга хэмжээнд өргөцснаа хэлсэнд Кэти их баярлнаа.
Тэгээд Мэйжлийн гэр бүлийн хэн машиндаа суугаад Вашингтон DC-г зорьсноор энэ галзуу анимашн маань дуусаж байгаа юм. За. Энд хүрээд энэ галзуу хөөрхөн сонирхолтой анимашны тайлбар маань дуусч байна. AI робот хөгжиж байгаа энэ үед ч одоо тий цаагаар бас нэг хөөрхөн санааг илэрхийлсэн. Үнэхээр одоо галзуу хөгжилтэй гэр бүлийн одоо гоё сонирхолтой үйл явдлаар ингээд хийгдсэн галзуу анимашн байлаа гэж мөн бурууд нь бодогдлоо. Нэрэл одоо энэ роботууд тий одоо хүмүүгэнд орохгүй ингээд одоо буслаг гаргуул яана гэхгүй юу. За тэгээд одоо ямар ч байсан гэр бүлийн гишүүд маань хоорондоо тий үнэхээр гоё ойлголцоод нэг баг болоод дайснаа дорж дархан цолоо мандуулаад авлаа шүү дээ. За тэгээд аав охин хоёр бас гоё уучрууллаа. Тэгээд юм бол охинтойгоо бас ярилцж явах хэрэгтэй байна гэдгийг мөн сурж авлаа. Та нар манаас охинтойгоо ч гэлтгүүдэд одоо хүүхдүүдтэйгээ тий. За тэгэхээр та нарт манаас ямар одоо санагдсан байгаа хэрэг хүсвэл ингээд буруутайгаа комментор бодлоо хуваалцаарай гэж. Тэгэхээр буруу энэ галзуу хөөрхөн анимашныг цэвэр шоколадын шумэг шаржигнэн бутрах жигнэмгийн төгс цогцол үлгэр бискримтэй хамтран хүргэлээ. Найзтайгаа хуваалцвал илүү галзуу амтагдах үлгэр бискримийг та нар маань тэгээд дураараа амталцгаагаарай. Тийм ээ, та нар юу их мэдж байгаа. Саба драгол саба дардсан бол лайк дарахтал болоо явчих юм. Бас галзуу анимашн сувгийг мэдэхгүй хин нэгэндээ шеэрлээрэ. Хэдүүлээд дараагийн бас нэг галзуу хөрхөн анимашны тайлбараар удахгүй эргээд уулзцгаая.